Сайн байцгаана уу? 50-аас 50 мэндчилж байна. 50 амьдралдаа талархаж байна цувралын маань 53 дахь бичлэг эхэлж байна. Өнөөдөр би юунд талархаж байна вэ гэхээр миний энэ сувгийг захиалсан нийт 41 одоо захиалагчдаа баярлалаа гэж хэлмээр байна. Та нар минь миний сувгуудыг одоо захиалж энэ бичлэгүүдийг минь үзэж байгаад маш их баярлалаа. Тэгээд миний хувьд энэ бичлэгүүдийг маань ингээ хийгээ явж байхад та нарт ч гэсэн одоо англи монголоор бичлэгүүдээ үзээд явхад сонсголын дасгал одоо хийх боломж нь бүрдээд бас өдөр бүр өөдрөг бас бодоогүй зүйлийг нэг зүйлийг бодуулж, тэгээд дээрэс нь одоо өөрийнхөө мэддэг зүйлсийг хуваалцахад та нарт бас нэмэртэй байгаа хаа гэж найдаж байна. Тэгээд та нар маань одоо ямар бичлэг хийлгэж үзмээр вэ? Тэрийг бас бичиж сэтгэгдлээр үлдээгээрэй. Миний хувьд ингээд өдөр болгон энийг ингээ хийгээд явж байхад бас гоё урам зоригтой, эрч хүчтэй болдог юм шүү. Тэгээд хамтдаа тайван амьдралыг Монголдоо дараа уулзтлаа, баяртай. Миний сувгийг YouTube дээр захиалж аваарай. Баярлалаа.